За, өглөөний мэнд. За, бид нар одоо Тэгү хотод ирсэн байна. Цэцэрлэг хүрээлэн байна. За, одоо бид нар энэ парк дээр бол гүйхэд бэлэн болж байна. За, энэ болохоор Тэгү хотын төрийн гүвэн гэж гүвэн байгаа юм байна. А маш том. За, манай За, энэ нэг юуны дурсгалт л ерөнхийдөө цэцэрлэг төрөл юм байна. Хөшөөнүүд бол байдаг юм байна. За, тэгээ хүмүүс бол маш их байна. За, энэ цэцэрлэг төрөлөө өөрөө бол аймар том юм шиг байна. Тэгээ анх бүр орой шөнө ирж буунгуутаа тэгээ онцоо өглөө одоо босч гүйжээ. Гадаа өнөөдөр жаахан бороорхон юм жоохон орж шиврэх бороо гэх үү. Гэхдээ нэг алга. За, тэнд болохоор Монгол том талбай дээр за урлаг спортын юм зохион байгуулдаг юм уу? Тайз майзтай юм байна. Хой. За. Гүүрэн онгороо. За, ойн төглөөр бол гүйж байна. Янз бүрийн ургамал. За, энд болохоор уулын энүүгээр болохоор ийм хүмүүс алхдаг гэсэн байна. За, уулын замаар өгсөн урууцсан юм. За, гоё замтай байт юм байна. Тэгүгийнх гоё замаар гүйдэг юм байна шүү. Оо, үнэхээр гоё газар байна. За, энд энэ том цөөрөмөрх байна. За, тэгээ тэндээ том хэмжээний бас нууртай юм байна. Ёнгууд гэж нэрлэдэг байгаа юм. Тэгээд энэ болохоор за ийшээгээ болохоор уулын зам байна. Оо, маш том цэцэрлэг төрөл юм байна. За, нөгөө талын нуур нь бол ийм байна. Тэгээд энэ дээр бас эртний нэг сүүдэр сарвч гэх үү. За, манай эхэлсэн бүр тэр уулын нөгөө талаас байх хэвээр. Хэвээ жиг мангар томоороо гүйлчлээ те. Огийн хацаа харагдахгүй байх юм. За, Тэгү хотын Муна Есү 회관 нэ арт центр. За, энд Тэгүгийн тэр цаад талд нь л нэг гоё юм болоод байх шиг байна. За, дахиад уулын өдөө өгснө. За, ёстой. Уулын оройн ёстой. Бичигнэл гүйчлээ. Хог тийм хоцорсон. За, одоо ингээд уруу эхэлж байна. Том байдаг юм байна. За, дахиад үргэлжлүүлье. За, одоо би ч гэсэн 3.4 км 5 болсон. Утасны цэмэг дуусгаж байна. Магадгүй дундаас зогсож байж магадгүй. Гэхдээ бараг ирсэн юм шиг байна. Нөгөө хоёрыг энд гүйж байгаа. Анх бид нар эхэлсэн. Зэг энд ирж байгаа шиг байна. За, нөгөө хоёрыг энд тоглож гэсэн хайч. За, энд бас том цамхгатай бас байгаа. За, энд бүркийг бас нэг нар зүг таарч илээ. Юу лээ, нар зүг биш юм уу? Нар буруутай гэдэг юм та. Энд нэг стадионтой биш үү? А, Ягуны зам нэ. Энд нэг бейсболын юм. Манай алхсан. Бараг 2 км-ээс эхлээ алхсан баг шүү. За, сүүлчийн бүжгээ хийх үү? А, last dance. Одоо ингээд тойроо тэрүүгээр гараад орлоо шүү. За, come on, baby. За. Чи зүгээр гүйд байдаг. Бичлэгэн дээр гардаг шиг. За. Апо гэж тэр. За. За, дууслаа. Цагаа зогсоож харъя. Утас унтраасай. Өө, унтарчжээ. За, утас унтарсан байна. За, энэ хэдэн километр гүйсэн байгаа юм ба. За, ингээд Тэгү хотын Төрийн цэцэрлэг хүрээлэнгийн гүйлт. За, дууслаа. За, нийтдээ нэг 3 бараг 4 км гүйцсэн байх гэж бодож байна. 30 хэдэн минутанд утас унтарсан. Утсаа асаахаар одоо яг мэдээлэл нь бол гараад ирчих байх. За, тэгээд нэг юм хөөрхөн нэг жижигвтер уулыг ингээ тойроод дурсгалын хөшөөнүүдтэй ийм гоё цэцэрлэг хүрээлэнд буусан байна. За, одоо бид нар эндээс Тэгү хотын алдартай Starbucks газар очиж кофе уучаад тэгэнгүүтээ Пусан руу хөдлөх байгаа.